Удаан уулзаагүй шүү дээ. Ямар гоё. За, Matrix гээд үе мөч нуруу дотрын эмнэлэг гэж Тийм, сонссон. манай эмнэлэг тавтай морил. Нөхөр нас хамт ирсэн. Тийм, хамт ирсэн гэрүүлээрээ. За, сайн сууж байна. Та сайн сууж байсан уу? Сайн явж ирсэн үү? За, үзэгчдээ мөрөөллийн нэвтрүүлэг Солонгос улсаас нэвтрүүлгээ эхлүүлж байна. Энэ удаагийн дугаар за Matrix Hospital гээд одоо нуруу үе мөч дотрын эмнэлгийг зорин ирсэн байгаа. Яагаад монголчууд энэ эмнэлгийг зорин зорин ирж үйлчлүүлдэг вэ гэдэг ичид гайхамшиг одоо юу гэдгийг энэ эмнэлэгт мэдрэхээр өөрийн биеэр бас бүтэн биений шинжилгээний онцлогоонд орохоор ирсэн байгаа. Тэгээд цэцэгтэйгээ уулзааг бас 2 жил гарan болсон байна. За манай цэцэг бол бас өмнө нь эмнэлэгт ажилладаг байхдаа бас манай мөрөөлөл нэвтрүүлэгтэй хамтарч ажиллаж байсан. За энэ удаад бол одоо яг Сөүл хотын Ганнам гэдэг төв дүүрэгт нь оршдог Matrix эмнэлэгт бас ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр энэ эмнэлгүүдийн гол даваа тал гэхлээр өөрийн гэсэн яг энэ мундаг мэрэгсэн орчуулагчтай байх нь хамгийн гол даваа тал шүү дээ, тий? Тийм. Тийм. Тэгэхээр одоо Matrix эмнэлэг бас яагаад монголчууд зорин зорин ирж үйлчлүүлдэг вэ гэдгийг чи бас товчхон бас надад тайлбарлаад өгөөч. За, баярлалаа. Юуны түрүүд манай эмнэлгийг одоо зорин ирж манай энэ үйлчлэгээ, одоо шинжилгээ, үе мөчөө үзүүлэхээр ирсэн та болон танай гэр бүл бүлэхэнд баярлалаа. За, Солонгос эмнэлэг бол тэр тусмаа энэ манай Matrix эмнэлэг бол үе мөч нуруу нугасны эмнэлэг, ортопедийн эмнэлэг байгаа. Түнх, мөр, өвдөг одоо бүхэл үе мөч нуруу нугас гэх тээ. Мөн диск. За, тэгээ шинжилгээ, бүтэн биений шинжилгээ гэх одоо явуулдаг. За, Солонгост амьдарч байгаа монголчууд болон Монголоос ирж байгаа олон монголчууд ирж одоо үйлчлэгийг авч байна. За, би бол ойролцоогоор 3 4 жил ажиллаж байгаа. За, жилд бараг л давхардаагүй тоогоор 4 500-аад монголчууд маань ирж бас манайд үйлчлүүлдэг. За, нэг үйлчлүүлээ явсан хүн маань дахин дахин ирж бас дахин одоо 2 жилдээ шинжилгээгээ өгөөд ингээд бас явдаг. Байнгын үйлчлүүлэх нартай. Яагаад шинжилгээ гэх хүмүүс өгдөг вэ гэхээр алив төрлийн өвчин эмигийг одоо бүр өнгөрсөн хойно даамжирсан хойно нь үзүүлэх биш. Эрт эрт дээр нь урьдчилж үзүүлээд ямар нэгэн асуудал байвал баг дээр нэмжлүүлэх юм бол тухайн хүн ирээдүйн цаг хугацаа мөнгө төгрөг бүх юмыг хэмнэн шүү дээ. Тийм учраас олон олон хүмүүс маань одоо сүүлийн үед шинжилгээ гэх өхөөр Солонгосыг зорж ирж байгаа. Яг Монголоос ирж байгаа тэр жилдээ 4 500 гэдэг чинь бол бас бага тоо бол биш вэ, нэг тоо байна. А тэгэхээр яг тэр донд ирж байгаа өвчтөнгүүд дотор дийлэнх нь одоо ямар өвчтөн хүн зорж ирж байна? За, ихэвчлэн өвдөгний үе мөчний бас асуудалтай хүмүүс зөндөө ирж байна л да. Өвдөг. За, спортынхан бол мөр волейбол тоглодог тийм мөр хөл бөмбөг тоглодог хүмүүс бол одоо сакс тоглодог хүмүүс бол өвдөг нь өвдөж их ирдэг. Тэгэхээр тэдгээр дээрээ одоо өвдөгний нарийн шинжилгээ бүх яг юу нь яатсан байгааг детальчлан одоо үзүүлэхээр Солонгос их зорж ирж байна. Мөн одоо хүүхдүүд нь настай ээжигээ авчирч бас хөлийг нь үзүүлээд одоо энэ ч бүтэн үе солих хагалгаанд бас оруулж байна. Эмнэлэгтэйг танилцъя тий. За, тэгээ хамтаа хамт шинжилгээндээ орж танилцъя. орцгоё. Тэгээд За, та тэгээд. бүхнийгээ би сайхан өнөөдөр орчуулад үйлчлэх болно. За, за орцгаая. Сүүлийн Ганнамын яг л одоо Сөүлийн төвл гэсэн үг л. Нөгөө манайхны мэддэг нөгөө түндэ мөнгөд монголчуудын байдаг газраасаа хэр зайтай юу? Түндэ мөнөөс бол нэг метрогоор 30 30 минут явна. Таксигаар бол 20 минут явдаг. А дүүлэх орох юм биш тий. Matrix Hospital. За. Энэ эмнэлэг маань Энэ манай 9 давхар эмнэлэг тэр чигээрээ манай Matrix эмнэлгийн байр хэвтийн эмчлүүлэх тасагтай. За, тэгээд энэ бол одоо манай амбулаторийн төв байгаа. Амбулатори дээр төрүүлээд бүгдээрээ бүртгэлээ хийлгэн. Тэгээд шинжилгээнийхээ одоо тушаалыг аваад хамтдаа шинжилгээндээ орцгоно. Яг хашийн төвөний уушсан юм да. Манай хүн чинь анх удаа бас Солонгосын бүтэн биений шинжилгээ өгөх гэж. Оо, тийм үү. Ер нь та Монголд бас ингээд эртгэлүүлгийн шинжилгээндээ орсон уу? Аюул орж исэн орж исэн. Маш сайн байна. Солонгос хүмүүс ер нь энэ эрт дэлгэрүүлгийн шинжилгээг яаж хийдэг юм бэ? Солонгосчууд ч гэсэн ер нь жил болгон, 2 жил болгон нас насныхаа одоо түвшний дагуу улсаас үнэгүй шинжилгээнд бас их хамрагддаг. 감사합니다. 안녕하세요. энд хүн сууж байна. 네. А манайх дээр одоо шинжилгээний дөрвөн төрлийн багц байдаг. Зөв. Тэр дундаас бол та хоёр маань бүдүүн гэдэс болон ходоодны дурамтай, цусны дэлгэрэнгүй шинжилгээтэй. За, мөн эхо, ясны сэргэжлэл гэх мэт маш олон шинжилгээ орсон багцыг сонгосон байгаа. За, тэгээ хамгийн түрүүнд энэ чи бүгдээр даралтаа үзүүлчихье. За, уншааш хаа суугаарай. Даралт маралт маань. Чиний гар өндөр байгаа шүү. 없습니다. дээр одоо B1 давхар руу очиод цусны шинжилгээ, шээсний шинжилгээ, эхо, эсний сэргэжилт одоо бүх юмдаа очиод хамгийн сүүлд нь наашаа ирж дурангийн эмчтэйгээ уулзаад тэгээд дурандаа орно. Ганц хоёр төрлийн л хариу дараа нь гардаг байхгүй юу? Тэгэхээр тухайн өдөртөө хариу нь гардаг учраас их шуурхай амар байдаг. Хурдан юм биш нөгөө Монголоос зорж ирж байгаа үйлчлүүлэгч нар чинь. Тий. Өглөө эртээ өчөөд хариу нь өдөртөө гарч хар чинь хариугаа аваа явчих чинь гэсэн үг Тий, шүү дээ. бараг л сайн цагийн цагаас өмнө бараг л гарна. Тэгэхээр Тэгэхээр өстой шуурхай. давуу талтай. Тийм байна. Тэрэнд нь л одоо хүмүүс их ирдэг л дээ манай дээр. Тийм байна. 검사 다녀오시고 이따가 틀니 잊지 마시고 네. 틀니 마시고 Шинжилгээнд яваад ирээрээ байжгаад ингээд түрээд ирээрээ гэж 네, 감사합니다. 다녀오세요. 네. Би нэг За энд бол манай одоо Оо эмнэлгийн монголоор бичсэн юм шүү дээ тий. давхар бүрийг ингээд Тийм орчуулаад ээ. тавьчихсан байгаа. Англи монголоор бичсэн. Яагаад гэвэл монгол үйлчлүүлэгч нар маань их ирдэг. Гурван давхар нь хэвтэн эмчлүүлэх, нүхэн сэргээх. За дүр санчлагын таслаг гэдэг бүх шинжилгээ хийх нь шүү дээ тий. Тийм ээ. Тэгэхээр хагалгаа нуруу нугасны хагалгаа бол нэлээ хийгддэг бахан тий өдөрний үес Яа байдаг. зөв. Ялангуяа хагалгаандаа бол их мэрэгсэн эмнэлэг байгаа. Хагалгааны нарийн мэрэгжлийн сөүлийн их сургуулийн төгсөгч эмч нарыг одоо профессор эмч нар маань байдаг. За энд бол манай шээс цусны шинжилгээ явагддаг төв байгаа. Аа зөв. За бид нар Монголоос ирээд бас нэлээд хит хансан. Гэхдээ нөгөө шинжилгээ өгөөд өмнөх өдөр нь бас нөгөө хоолоо сойгоод гүйлэгдэг юм уусан. Тэгээд шинэ бараг нойргоо хансан. Анх удаа бас нөгөө бүдүүн гидсний доорн, ходоодны доорнд Монголд орж исэн ч гэсэн нөгөө бүдүүн гидсний доорнд анх удаа орж байгаа. Тэгээд нөгөө гүйлэгдэг юмыг уугаад нөгөө Монголд болохоор арай өөр байсан. Энд болохоор бас нэлээ өөр гүйлэгдэг юм уугаад шүнжингээ гүйлгээд бас өглөө хүртэл нэлээ гүйлгэж байгаа сандралтай ирсэн. За дараагийн хэлэх зүйл гэхлээр бас дорнд ороход нөгөө хумсаа бодолцсон байсан. Тэгээ хумсаа өчтөр нэлээ оройт цэцэгтэйгээ явж байгаад оройтч арилгуулсан. Тэгээд нөгөө хумсны бодогтой байж болохгүй ходоодны дорнд ороход гэж байна. Энийг би бас анх удаа сонсч байгаа юм. Олон удаа эмнэлгийн нэвтрүүлэг хийж явж исэн ч гэсэндээ энэ хумсны бодогтой байх ёстой гэдгийг бас цэцгээр тайлбарлуулъя гэж бодож байна цэцгээ. Хумснаас ингээд өнгө болон хумсаар дамжуулж нөгөө зүрхний цохилолт болон хүчил төрөх зэргийг шалгадаг учраас бид нар тэрэн дээр нөгөө тусгай төхөөрөмж шээ ингэж нөгөө юу яаж хавчуулж хийдэг байхгүй юу. Тэр төхөөрөмж нь сайн одоо мэдээлэл өгөхийн тулд ямар нэгэн зүйлээр энийг бол ингэж гэлээр Удаагүй байх удаагүй ёстой. байх ёстой. Шээсээ дундаас нь аваад ийшээгээ ингэж нугалж байгаад тагийг нь аваад шилжүүлээд иймэрхүү болгоод аваад. Тий, нэг иймэрхүү улаанаар татсан хавцаа болгоод аваад хэрэгтэй болсон. За ийшээгээ 0 байгаа. 83년 4월 15일입니다. Ер нь Солонгос эмнэлгийн хувьд би нэг 3 4 жил ажиллахдаа энэ шинжилгээний хариу бол бас их мундаг таарч гардгийн байна, зөв гардгийн, үнэн зөв гардгийн байна гэдгийг маш олон мянган хүмүүсийн жишээн дээрээс би өөр мэдэрээ харж байгаагийн хувьд би бол одоо өөр аав ээж ах дүүгээ ч гэсэн эрэхтэн манай эмнэлэг хүрээдрээ али шинжилгээнд ороорой гэж оруулдаг. Тэгэхээр бол яг янзын сайн гардаг. Гараа чанга хатгаж өгөөрэй. Зүрхний цахилгаан бичлэхний Аа, зөв, шинжилгээ яагаад зүрхэн тушаа газараа ил гаргаад за тэгээд энэ хоёр хэсэг жоох ил гарах хэрэгтэй байхгүй ингээд нөгөө түү хуцаа салнаа одоо очиж тайван амьсгалаад ярихгүй хөдлөхгүй. За дуусчлаа. За та босоод ирээрэй. За одоо манай Бадмаагч маань одоо зүрхний цахилгаан бичлэгэндээ орох гэж байна. 안녕하십니까. 메드렉스 병원의 대표원장 양혁재입니다. Сайн байцгаана уу? Медрикс эмнэлгийн ерөнхий захирал, уямжны мэс заслын эмч Ян Хёг Хэвэн. Манай эмнэлэг нь бүгд найрамдах Солонгос улсын тэргүүлэх нуруу уямжны нарийн мэргэжлийн 2 дугаар шатлалын эмнэлгүүдийн нэг бөгөөд Солонгос болон гадаадын олон өвчтөнд нуруу нугас уямжны өвчний эмчилгээ хийж байна. Мөн эрүүл мэндийн багц шинжилгээгээр дамжуулан өвчнийг эрт үед нь илрүүлж, эрүүл амьдралын хэв маягийг хадгалахад нь тусалдаг. Зөв оншилгоо бол зөв эмчилгээний эхлэл гэсэн зарчмыг баримталж 1.5 Tesla MRI, CT дижитал рентген зэрэг оншилгоо эмчилгээнд шаардлагатай орчин үеийн тоног төхөөрөмжөөр наривчилсан шинжилгээ системд үндэслэн өвчтөн бүрт хамгийн тохирсон эмчилгээний аргыг санал болгож байна. Манай эмч эмнэлгийн ажилтнууд өвчтний эрүүл мэндийг хамгийн эрхэм үнэт зүйл гэж үздэг бөгөөд оншилгоо, эмч Эмчилгээ, нөхөн сэргээх эмчилгээ болон дараах хяналтын бүхий л үе шатанд хамгийн сайн эмнэлгийн үйлчилгээг үзүүлэхийн төлөө бүх хүчээ дайжлан ажиллаж байна. Цаашдаа ч Медрекс эмнэлэг нь аривын туршлага дэвшилтэд эмнэлгийн системдээ тулгуурлан Монгол үйлчлүүлэгчдийн итгэлийг хүлээсэн эмнэлэг байхын төлөө тасралтгүй хөгжиж хичээн ажиллах болно. Баярлалаа. 감사합니다. Одоо өнөөдөр чинь ямар ямар шинжилгээ өглөө хэдэн багц авгаалаа танад аль шинжилгээнд бид нар орох вэ? За манайд бол одоо би танд ингээ үзүүлж байгаа ярихгүй болоос. За, Амар олон зүйл байдаг учраас Аха. а ерөнхийдөө дөрвөн төрлийн багц байдаг. За тэгээ ходоодны дуран байна уу, бүдүүн гэц байна уу, нуруу хүзүүний сити байна уу гэдгээс хамаарат хэрэгтэй хэрэгтэй юм аа ингээ сонгоо явцдаг байгаа. Үндсэн багцанд нь бол одоо хэвлийн эхо, зүрхний бичлэг, ясны сэргэжил, цээжний эрентхэн, бие ерөнхий эндгэс, шээс цусны дэлгэрэнгүй хараа сонсгол, жин өндөр даралт гэдэг ингээ Аа, явчихж за, байгаа. за, Маш олон зүйл орж. Та хоёр маань энэ дөрөвдүгээр багц учраас Аха. бамбайн эхо, уушигны сити, хүзүү нурууны сити гэдэг иймэрхүү Аа, зүйлүүд ёстой чухал орсон байгаа. шинжилгээнүүд байна, Тийм, тийм. энийг нөгөө маш олон Өгч байгаа учраас байгаагүй шинжилгээнүүд байна өмнө нь. тийм. Тийм байна. Ийм шинжилгээнд одоо бүгдээ орж байгаа. Тийм маш олон хүмүүс Монголоос асарч ирдэг. Тэгээ одоо бүгдээрээ нэг нэгээр ингээд шинжилгээнд ороод явна. За За энэ дэр та цаашаа хараа зогсоорой. Цээжээ наалдуулаад цаашаа хар зогсоорой. За эрүүгээ жоохон өргөөд хоёр мөрөө нийлүүлээрэй. Гүнзгий амьсгал аваад түгжээрэй. Амьсгалаарай. 네, 밖에서 잠깐 앉아서 기다려주세요. За танаашаа гаад ирээрэй. За бадмаагч маань цээжний зурганд орох гэж байна. Уушгины зурганд орох гэж байна. Амьсгал аваад түгжээрэй. Монголчууд аим хэрэгтэй шинжилгээ авахгүй юу? Харин тийм нэг утаа ихтэй байгаа. Тийм. Монголчуудаа зориулаад ийм багц ингэж үүсгээд бүр одоо үндсэн үнээс нь бүр дахин хямдаар ингэж хийж өгч байгаа ийм багц байхгүй. Тэгэхээр манай монголчууд бол маш ашигтай тийм. Хамгийн түрүүнд таны одоо хэвлийн ситийг авах гэж байна. Тэгэхээр эндээс одоо амьсгалаа аваад түгжээрэй гэвэл тэрнийхэн дагуу дагаж хийж өгөөрэй. Тий, түгж гэвэл түгжээрэй, амьсгалаа гаргаарай гэвэл гаргаарай. Эртний хүмүүс бол одоо уушгины сити болон нуруу хүзүүний сити их ахуулдаг томограф. Ингэснээрээ одоо нарийн бас зөөлөн эдийн нурууны дискний гэх мэтчлэн одоо асуудлуудыг илрүүлж болдог байгаа. Үнэхээр амьсгал аваад түгжээрэй. Үнэхээр амьсгал аваад түгжээрэй. Одоо Matrix эмнэлэг дээр хамгийн сүүл гарч байгаа эмчилгээ эмчилгээ онцлогооны одоо шинэ тоног төхөөрөмж гэдэг юм уу эсвэл эмчилгээний ямар шинэ хувилбарууд гарч За одоо манай эмнэлэг дээр гэх юм бол хамгийн одоо бүр солонгосчууд танигдаад байгаа. Манай эмнэлгийн дарга өөр энүүгээрээ бүр одоо шагнал авсан байдаг. Энэ юу вэ гэхлээр нэг хүний өвдөгний мөгөөрсийг, илэгдсэн мөгөөрсийг үүдэлсээр өөрөөр нь ингэж бүр ургуулж, төлжүүлж яг төрөлхийн юм шиг мөгөөрстэй болгодог тийм технологиг манай хийж байгаа. Нөгөө өвдөгний үе сольдог гэдэг чинь тий. Тий. Тэрий чинь тэгэхээр нөгөө сольдог үе чинь ургуул гэсэн үг юм уу? Яг тийм гэсэн үг. Үүдэлсийн хөлтийг болвол өвдгөн нэлээ илэгдсэн мөртлөө нас залуу одоо 49-тэй 50-тай 60 хүрээгүй те ийм хүмүүсийн хувьд эрт дээр нь ингээд үе солиулчихаар айгүй хайран байгаад байгаа байхгүй юу. Яг тэгэхээр үе солиосны дараас гүйж хамаагүй одоо харайж спорт хийж болохгүй шүү дээ. Тийм учраас залуу хүмүүсийн хувьд энэ үүдэлсийг их санал болгодог. Тэгээ Солонгост бол энийг л одоо маш олон хүмүүс хийлгэж байна. Манай эмнэлэг дээр. За энэ дээр та дээшээ харж хэвтэрээ. Хэвлийнхээ доо. За хоёр гараа дээшээ өргөөрэй. За Батмаагч маань хэвлийн эхонд орох гэж байна. Хэвлийн эхоогоор дамжуулж элэг цөс, за дэлүү, бөөр, нойр учрахаа гэх мэт эрхтнүүдийг нарийн эхо олж үздэг байгаа. Өсгөө ах маань одоо сая хүзүүнийхээ сэтэнд орлоо. Аа, за. Хүзүүний тусгай юм одоо байрлал хэв ингэж оруулаад тэгээ хүзүүний одоо энэ дискний зургийг авдаг байгаа. Тэгээ бас анх удаа нөгөө бамбан эход орсон чи бас сонирн байд юм байна. Ерөөсөө орж үзэж байгаагүй. Тэгээд одоо манай хүн дараагийн шинжилгээнд орох нэ. За амжилт. За танаашаа хараад ирээрээ. Хэвлийн эхонд орно. Нойрчурхай, элэг цөс гэдэг одоо олон дотор таван судлын эрхтэнг үзүүлнэ. Ясны сэрэгчин шинжилгээ. За та эхлээд нь юу уцаа нааш өгч тэгээд цэг зогсоорой. За энэ гулмэлдөө буюу ясны сэргэжлийн шинжилгээгээр бол хүний яс нь одоо хэр сэргэжилт өндөр байна, бага байна, сайн байна уу гэдгийг тогтоож байгаа. За ингээ аршаага хэвтчих. Оо бай. За. 여기 있습니다. 배고비. Энэ шинжилгээг бас анх удаа өгч шүү. Анх удаа юу? Анх удаа. Зөв, зөв, зөв. Зайлшгүй өгөх ёстой шинжилгээнүүдийн нэг мөн. 5 минут орчим болно. Энэ чигээр нүдэ анаа тэгтэрээ. За. 초음파 지금 해도 돼요? 아, 해도 돼. 네, 들어갈까요? 네, 들어가시면 네. Энэ одоо хөл гар өсгийгээр өвдөд байгаа ясны сэрэмжтэй холбоотой байдаг юм уу яа? Хөл гар өсгий бол яг шууд утгаараа холбоотой биш. Гэхдээ мэдээж холбогдно алсуураа. Тэгэхдээ бол энэ бол одоо яг хүний нөгөө хамгийн төрүүлж сэргэждэг нуруу болон түнхний үеэс нэгтэрчлэгийг шалгаж авдаг юм шинжилгээ. За, таавшиг тайлаад таны хүүсний байрлал хаана нь гаднаасаа зааж өгөөрэй. Хүүс үү? Тийм. 윤옥자님. 윤옥자님. Энэ цаанаасаа юм хүүтэн байдаг уу? Хүүтэн байдаг. Тэгээ за таныг одоо энэчээс дуудаж байгаа нь юу вэ гэхээр Аа, за. хүзүүний CT болон нурууны CT Аа, авах болно, томограф авах болно. За, За энэ дээр та нүмерхгүйгээр хоошоо гифтэрээ толгоогоо болгоомжтой ийшээ оруулаад гифтэн Үсээ үсээ ингээд өөр лүг хажуу тал руугаа 네, ингэж. 머리를 잠깐만요. А одоо дээш нь 위로 унжуулах юм байна. 올려볼까요? Аа дээш нь за. унжуулах. За энэ шинжилгээнүүд бол нурууны CT болон хүзүүний CT болол тийм удаан MRI шиг бүр 20 30 минут болдоггүй. 3 3 минут л ер нь бол болдог ийм хөнгөн зэргийн шинжилгээ байгаа. Нүдэ анна. Тий. Наад захын одоо нурууны асуудлыг илрүүлэхэд их түгээмэл хэрэглэгдэх шинжилгээнүүд байдаг байгаа. 네. За Бадмаагч маань сая хүзүүний томографа хийлгэсэн бол одоо үргэлжлүүлээ шууд нурууныхаа томографыг хийлгэх гэж байна. 마지막 날인데 열심히 도와주시고 있어요. 쌤이랑 계속 헷갈렸어. 해야죠. 숨 내리실까요? За дуусчлаа. Гараа буулгаарай. Хоёр хөлийн өмнө нэг архилийн шүрмс асарсан. Одоо архилийн шүрмс гэж одоо энэ дээр одоо энэ л байна л да. Ингээ хоёулаа ингээ асарч. Нэг нь болохоор 5 жилийн өмнө нэг бас нэг тэмцээнд. Ер нь бол хоёулаа тэмцээнд орж байгаа л асарсан. Сүүлд ингээ хөлөөр өвдөд идэг болсон. Давхаагаар өвдөд, өсгийгөр өвдөд идэг болсон. Зөв зөв. Шүрмсэндээ байд юм уу, булчиндаа байд юм одоо энэ хөлнийхөө явг үзүүлэх. Зөв зөв зөв. Одоо хоёулаа эмчтэй уулзахаас өмнө хамгийн түрүүнд хөлнийхөө X-ray зургийг нь даруулцгаая. Намайг дагаад ирээрэй. X-ray-를 찍어요. 네, 잠깐만 앉아 네. 계세요. За энд одоо X-ray дарнаа. 앉으신 다음에 다리 쪽으로 Энэ дээр та энд суугаад хөлөө тийш нь жигээд суугаарай. Суусан чигээрээ. Оо яг зөв. А, гарыг бол та ийш нь ингэж гаргаж болохгүй шүү хаа. Дотор талд нь байлгаар ийшээгээ байга. Аха. Зөв зөв баруун гар тийшээ ингээд хажуу талаас нь шагааг нь авах гэж байна. За эсрэг тал руугаа нөгөө хөлөө. Аа шагааныхаа хүчийг суллаарай. Энэ хавцтай зүйл материал юу вэ гэхлээр шинжилгээний хариу одоо ингэж гардаг. 10-аас 14 хоногийн дараа ингээд монгол хэлээр ингэж гардаг байгаа даа. Бүх шинжилгээний одоо бүх нэрс болон юу гарчгуудыг ингээд монголоор орчуулад юу нь одоо илүү өндөр гарсан, юу дутагдaltaй гарсан тийм ээ. Хаана ямар шинжилгээ байгаа вэ гэдэг бүгдийг нь тусгаж өгсөн. Хавцтайгаар ингээд материал очичхоор миний яг шинжилгээ яасан бэ гэдгээ чадахгүй гэх юм байхгүй. Тэр дорн шууд мэдээ авчдаг учраас айгүй амар байдаг. За одоо энэ дээр өөх булчингийн масаа ингээд шалгуулах юм байгаамаа тий. За тэгэхээр нэг нэгээр энэ дээр одоо зогсоорой. Өөх булчин буюу одоо хүний биений хэр их өөх булчин настайгаа харьцуулахад хэр их байна гэдгийг одоо шалгана. За энэ дээр зогсоорой та одоо. За ингээд цэг зогсоорой. Авч байгаа дахиад арчих. За урагшаа хараад ярихгүй хөдөлгүй зогсоорой. Баг зэрэг сугандаа зай гаргаад Солонгосын фитнес очих юм бол хамгийн түрүүнд үүгээр үзэж шалгадаг. Өсгийн хөлмийгөө та сайн нийлэл зогсоорой гэж. Яг энэ цахилгаан соронзон орон хүний биеэр ингэж дамжиж ус байгаа газраар хурдан явна, тос байгаа газраар удаан явдаг гэж байгаа. Тэгснээр хүний өөх булчингийн масыг нь нарийн шалгадаг ийм процесс явагдаж байгаа гэсэн үг. Жин болон өөх хоёр бол нэлээд илүүдэлтэй гэж гарсан байна. А булчингийн хувьд бол дундаж зүүн талын энэ гарны булчин бол их дутагдaltaй байна гэж гарч ирсэн. Тийм учраас зэрэг ингээ хөгжүүлэх хэрэгтэй гэж За, гарч ирсэн ёстой байна. сонирхолтой шинжилгээ байна. За сонсогдож байгаа талынхаа гарыг өргөөрэй. За чивчээ авчих та. 빼시고요. 자, 시력 좀 하겠습니다. За үзье. 안경 네. 벗으면 잘 보이시나요 혹시? Ямар хуу байна ер нь? Ер нь юм харагдахгүй шүү. Дөрөв. 요 정도 요 정도 보이실까요? Аа 위로 더. 아, 더 안 아, 보여요. 안 보여요? 여기는요? 6. 6. 읽어보실게요. Уншаарай. 6. 6 4 юм уу? 4. Сайн байна. За авчих. 좋습니다. Нааша хүрээд ирээрэй. 5. 네, 눈 한번 깜빡하시고 일단 진행해. 네, 잘 가리시고 예, За 좋습니다. авчлаа. За их шиг 네, хамтаа 이쪽으로 гарцгаая. 오실게요. Хизээ Монгол явах вэ? 2 дахь өдөр. 아, 다음 주 화요일에. 다음 주 화요일. Зарим үед одоо нөгөө 회복이 잘 안 된다. унтуулганд байх 그러면 хугацаанд хүний 응급상황이 зүрхний 발생돼서 ивчлэг удаашрах, 좀 зүрхний цохилт удаашрах 응급실로 эсвэл 이송될 хүчил 수도 төрөгчийн 있다. хэмжээ багасах 그런 일은 мэт 거의 асуудлууд 없다. үүсвэл эндээс авах арга хэмжээ бүгдээрээ байж байгаа. За та тэнд суучих хаа. За ихч та ийшээ суугаарай. 제일 불편하신 데가 어디세요? За хамгийн их өвдөж байгаа хэсгээ зааж өгөөрэй эмчид. 제일 불편하신 데. 이거 뒤쪽이요. 왼쪽 발목. 네, 왼쪽 다 뒷발. Энэ нөгөө шөрөмс асарснаас болоод ерөөхдөө жоохон хөдөлгөөний жоохон хязгаарлалт байдалд ороод тэрнээс болоод жоохон 옛날에 이거 흰 줄이 끊어진 적이 있어요. Таны ахиллесийн шүрмэс байгааз энэ ч тасарсан харагдаж байна. А тэгээд бол өшөө бүр яг бүрэн нийлээгүй нь бол харагдаж байна л да. Ингээ энэ чигээр идэгдсэн юм байна. 다 안 좋으시고 첫 번째. Таны ингээд хоёр талын ахиллесийн шүрмэс бол аль аль нь жоохон тийм асуудалтай байгаа. А харин хоёр өвдөг болвол их хэвийн хэмжээнд харагдаж байна. Хоёр талын шагаан дээр штэ асуудал харагдаж байгаа ч гэсэн баруун тал нь илүү их асуудалтай харагдаж байна. Хэвийн одоо байгаа хүний одоо яс болвол гараар бариад ингээд зургийг дарахад параллел байх хэвээр. Гэтэл зүүн талынх нь 12 градус, баруун талынх нь 10 10.5 градус харагдаж байна. Яг энэ чи тэр гадна талын яс болон дотор талын ясыг барьж өгдөг юм шүрмэс байгаа зөөлээд. Тэр шүрмэс өөрөө өөрийнхөө үүргийг гүйцэтгэж чадахгүй байна гэсэн үг. 2 номер, 3 номер 세 개가 있는데 гэсэн 3 ийм барьж байдаг шүрмэс байдаг. 발목이 Нэг номерын шүрмэс бол хөл урагшаага ингээд нөгөө тавхай нь унахаас сэргийлж барьж өгдөг. Хоёр номерынх бол гадагшаага ингэж нөгөө ангаахаас сэргийлдэг юм 발목이 шүрмэс. 이렇게 벌어진다는 얘기는 Тэгвэл ингэж гараар бариад авахд ийм том ангаа ангаагдаж байна гэдэг нь хоёр талын энэ хоёрдугаар номерын энэ шүрмэс маань аль аль нь тасарсан гэсэн үг. Сайн та бодоод үзэх юм бол та баруун талынхаа шагааг дээр үед жоохон бахта ч юм уу их том гимтээсэн байх магадлалтай. Тийм тийм үү? Крис осоё хамбон тачин жог 있어요. Яг тэгсэн байна гэж юмч бол хэлж байна. За та энэ дээр хөлөө тавиарай. 환자분이 뒤꿈치 아픈 거 Яагаад энэ өсгийн өвдөд артлан өвдөж байгаа вэ гэвэл таны тэр шүрмэс нь тасарсан байгаа удсан учраас тэр бол араасаа нөгөө хавсрага өвчин үүссэн явж байгаа 지금은 гэсэн. 그것 때문에 Асуудал нь энэ энэ ингээд 이렇게 벌어지고 дэлгэгдээд байгаа. 힘을 빼보세요. Суллаарай. Сул тавьчих. 발목이 이렇게 앞으로 빠지는 거. Урагшаага ингээ холхигнж гинэ. 근데 이거를 방치 치료를 안 하고 방치하면 За үүнийг хэрэг эмчлүүлэхгүйгээр энэ чигээр нь орхичих юм бол шагаан үе маань маш хурдан илэгдэж дуустдаг. Наадлын 2 дугаар сум дээр заасан байгаа одоо тэр гадна талын дэлгэгдээд байгаа хэсгийн шүрмэс байгаа шүү дээ тий. Тэрийг одоо нөхөн төлжүүлэгчтэй тариа эмчилгээ, курс эмчилгээ хийлгэснээрээ өшөө өөрийг нь нөгөө хүчтэй хөгжүүлж хүчрхэгжүүлж одоо ингэж авч үлдэж болно гэсэн үг. Тэгэхээр тариа эмчилгээ хийж үзээд ирээдүйд явандаа магадгүй энд бол хагалгааны ёс эмчлэх шаардлагатай байж магадгүй гэж 기본적인 нэг тариулаад яваарай. Тэгээд уг нь бол тэр бол сарын зайтайгаар олон удаа таригдаг 3-5 удаа. А гэтэл нөгөө гадаадд байгаа учраас яалтч аргагүй ойр орхоо ирээд чадахгүй. Тиймээс ядаж нэг удаа ч гэсэн тариулаад явчвал тус болох болох болно гэж бодож байна. Ингээд дарахад өвдөж байна. Жугум апаа. 그럼 인체. 여기하고 여기 Энэ энэ хоёрын аль нь их өвдөж байна? 1번 Ви ви вига тоо апаа юу? 1번 1번. 네. Одоо өнөөдөр тариулаад ингээд явчихаа гэдэг чинь шүү. 우선은 여기 위주로 가줍시다. За яг энэ хэсэг дээр нь тариулна гэд өөрөө яачлаа. Тэмдэглэчихлээ. Монголчууд дэлгэхдээ ямар өвчин зовиртой хүмүүс одоо энэ эмнэлгийг зорж ирж гинэ вэ? Тан дээр ирж үйлчлүүлж гинэ вэ? 그다음에 고관절 Би бол одоо ихэвчлэн өвдөг болон түнх тэгээ мөрний одоо өвчтнүүдийг маш ихээр үздэг. 아, 주로 몽골에서 저한테 치료받으러 오시는 Монголоос энэ хүртэл зорж иш надаас эмчилгээ авч байгаа хүмүүс дунд үе мөчний насжилттай холбоотой илэгдэл Өрөвсөлтэй хүмүүс их ирдэг. 그래서 제가 알기로는 Монголд бол одоо сүүлийн үед хиймэл үе солих хагалгаа бол маш их хөгжиж байгаа. Ихсэж байгаа учраас тоон үзүүлэлтийнхээ дагуу мэдээж бүтлгүүтэх тоо ч гэсэн бага хэмжээнд бол гарна. 2 3 дахь удаага солиулах ёстой болсон өвчтнүүд манайх дээр ирж надаар бол хэд хэд удаа эмчилгээ хийлгэж байсан. 그래서 그런 Настангуудаас гадна залуучууд дунд ч гэсэн спортын гэмтлээс болж одоо дурангийн хагалгаанд орж байгаа мөрний болон өвдөгний зөөлөн эдний дурангийн хагалгаанд орж орох хүмүүс зөндөө ирдэг. Яг энэ өвчнүүдээс бас урьдчилан сэргийлэх монголчуудад бас зөвлөгөө өгвөл 사실은 통증 Нэгдүгээрт одоо өвдөг юм уу энэ тэнд өвдөж байгаа хүмүүс маань өөрсдөө одоо ингээд юу гэдэг гэрээрээ ч юм уу ингэсэн болоо тэгсэн болоо гэж маш олон арга хайдаг. А тэрнээс өмнө миний зөвлөмөр байгаа зүйл юу вэ гэхлээр хамгийн түрүүнд энэ өвдөг маань яатсан бэ гэдгийг тодорхой мэдэхийн тулд тодорхой нарийн онош авахулж, онош тавиулж, дүгнүүлж яатсан гэдгээ маш сайн нарийн тодорхойсны дараа эмчийн зааврын дагуу тэндээ тохирсон эмчилгээг хийлгэхийг хүсэж байна. Монголд ч гэсэн магадгүй энэ яг одоо өвдөг маань ч юм уу нуруу маань яатсан бэ гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс маань нарийн шинжилгээг авахуулаад наашаа ингээд явуулчих юм бол эндээс зөвлөгөө өгөөд өнгөө ингээд хариуг нь өгчнөө. За хатах гэж байна. Бити өглөөрэй. Сул тайраа. Яг би нэг хэдэн жилийн өмнө би Солонгос ирж нэг хагалгаанд орж исэн л да. За тэгээ ирэхээр уусаа тэр одоо үйлчилгээ тэр төргөн шургаа үйлчилж байгаа байдал тэр тоног төхөөрөмж байгаа байдал таалагдсан тул би сая бас ингээд цаг бариад тэгээ сая гэр бүлтэйг цуг ингээд шингээд хамрагдлаа л. Хүн одоо заавал одоо өвчнөө хөндрүүлэх биш. Хөндрүүлсэн хойноо биш. Хөндрүүлэхээс өмнө ерөөхдөө ингээд шинжилгээ өгчих нь зүйтэй юм байна гэж би зүгээр одоо ойлгож байгаа. Яа. Одоо ингээд Монгол ойлгохтоор одоо Монгол өсгийн Ийм хугацаа аваар заавраар ингээд Тийм. яг тодорхой болгож байгаа. Өглөө нь ингээд маргааш нь энийг энийг ингэж хэрэглээд ингээд ирэх юм бол яг ирсэн цагт маань одоо ингээд шинжилгээг нь аваад одоо ингээд айгүй хурдан шургаа өөрчлөлт ингээд явчихж байгаа болохоор нэг нэг хин энд хэрэгдэл байхгүй байхгүй. Тэгэхээр одоо хүн чинь одоо нэг мэдээд өвчин зовлонтой зориод ирж байгаа хүн чинь ингээд цаг хугацаа алдаад ямааргүй яг заагдсан хугацааны зааврын дагуу нь одоо ингээд бүх юм чинь тодорхой байна л да надад. За. Тэгэхээр Монголд ийм юм байхгүй. Хориглох юмнуудыг ингээд заагаад очиж байгаа болохоор энийг бас манайхан бас ингээд Монголд бас ингээд хэрэгжүүл бас зүгээр юм болов уу гэж сая нэг хар сууж илаа л да. Сая та хөлөө үзүүллээ шүү дээ, тий. Тий. Тэгэхэд тань та хөлнийхөө бүрэн одоо дүгнэлт оншиг ойлгож авсан уу? Авлаа. Энийг би яг ингээд олон жил өмнө би нөгөө гівтэл гимтэл аваад ингээд яваад исэн болохоор нэг тоодгүй юм байна хүн чинь. Ямра хийгээд үдсэн. Яг нөгөө оншиг сая гаргаж ирлээ шүү дээ. Одоо ийм ийм уусалтай байна. Онш тодорхойгүй байсан байхгүй юу? Юу нь болохоор мэдэхгүй. Шөрөмшөө тасалсан болохоор одоо энэ нь одоо нөгөө хөдлийн нөгөө хөдөлгөөн хязгаарласан болохоор энэ дээр л нөгөө байнга хөдлөө хөдөлгөөн хязгаарласан болохоор сул явсаар угаал жоохон ингээ бадаараа л өвдөд юм болов гэж утсан чи үгүй юм байна. Энэ чинь яг тэрнийх нь шөрөмшөнд бас энэ тасрахтаа л одоо бодвол цогл тасраад нөгөө тэрийн л одоо анзаараг бол оёгдол явсан юм байна л да. Тэгээд одоо тэр нь ингээд нөгөө бас хөрөнгөөстэй уян холбоос морлуулсан байхгүй болохоор чинь ажиллагаагүй болохоор бас тэндээ бас нөлөөлөд өгдөг юм байна одоо тэгээд царай гэсэн тий. Жаргалыг хүсвэл эрүүлэг хүс. Эрүүлэг хүс жаргалыг хүсэх сайхан үг байдаг учраас танаа эмнэлгээр өөрчлүүлж чад бас баяртай байна. За шинжилгээнийхээ хариунуудыг сонсъё. Та хэмнэлийн цээжний CT авч үзүүлээгүй те? Хулж исэн. Ерөн. Жиго бонжог исэн мэт. Жиго бонжог. Шинж зовөр их байвал яванда дараа та томограф авахулж шалгуулаарай. 심전도는 약간 섬액 За 아까 цусын шинжилгээ зүрхний цахилгаан бичлэг бол хэвийн. Ногоон дээр ингээд цэг байна гэдэг нь хэвийн байна гэсэн үг. Яг энэ ч нэг жоохон шархлаа юм шиг юм цагаан өнгөтэй юм байгаа биз? 네. 자, 여기서 보시면 이렇게 ингэж 배경이 ороод ингээд 1m 한 өдүүн 80cm биз. 정도 돼요. Метр 80 см явдаг. 그 사람 키보다 좀 긴데. Хүнээс жоохон 네, өндөр 지금 요 байдаг хүний 부분에 эзэс. 이렇게 궤양 소견이 좀 있고요. Хамгийн эцэс уг энэ хэсэг дээр 좀 ийм 가까이서 шархлаа. 찍으면은 이렇게 하얗게 Ойрхоноос харуул ингэж 네, харагдаж байгаа. 점막이 약간 За 있었어요. наашаа явсан чинь дахиад нэг шархлаа байсан. Ингээ хоёр байсан. За энд харагдаж байна ургац ургацэг харагдаж байна. Яг саяны шархлааны хажууд. За ингээ харагдаж байгаа нөгөө ургацэг маань ийм байдаг. Ийм байдаг шүү дээ. Дотор нь өнгөтэй тариа тариад 주사를 이렇게 놓고 ингээд цус тогтоогчтой тариа 부풀린 хийгээд 다음에 энэ ургацгийг 이렇게 Ил 껴서 гаргасны дараа ингэж 제거를 한 사진이고요. ах тасалж 네. авдаг ийм болдог. 그래서 제가 오늘 Тийм 음식 учраас 드시면은 өнөөдөр 그래서 хоол идэх юм бол 또 нөгөө 출혈을 өтгөн 일으킬 үсээд 수도 있어요. энэ энүүгээр өнгөрч явахдаа нөгөө 그래서 цус гарах 가급적이면 магадлалтай, цус алдах 음식을 магадлалтай 하시고 байдаг. 네. Тиймээс болж өгвөл 아니면 идэхгүй байвал 이제 сайн. 복부 초음파 За хэвлийн яг элэг 간은 харагдаж байна. 깨끗하셨고요. Элэг 특별한 거 цэвэрхэн. 없어요. За нойролчхон хэсэг 담낭 хэвийн 쪽도 보이는 범위에 цөсний 특별한 건 없고 хэсэг ч гэсэн харагдах 여기 хүрээнд зүгээр 콩팥이거든요. байна. Бөөр 콩팥 харагдаж 쪽도 байна. 괜찮아요. Бүгд хэвийн харагдаж байна. 네. Ходоодны дуран бол цэвэрхэн 보시는 байсан. 것처럼 깨끗하고 Шээсний шинжилгээ цэвэрхэн харагдаж байна. Зүрхний бичлэг 괜찮으세요. хэвийн 네. байна. 그리고 Энэ хар өнгөтэй зүйл бол одоо уу шиг 여기는 байгаа. 기관지, Энэ 중간 бөөрийн хэв бол 기관지. яг амьсгалын гуурсан хоол байгаа. 양쪽 폐에서 이렇다 자, 할 хоёр 나쁜 талын 거는 보이는 건 없는데 Уушгинд бол яг энэ гिचгээр бүр маш муу юм бол байхгүй ч гэсэн 소변을 하시는 만큼 좋아요. 2 жилдээ нэг удаа чеклүүлж байх нь зүгээр байдаг. Энэ шинжилгээг өгч. 엑스레이는 그림자이기 때문에 암 Энэ хэсэгт нэг хар өнгөтэй хэсэг харагдаж байгаа. 여기가 이제 хар. 무기폐라 그래서 폐 기능이 이제 없는 거예요. Энэ бол ингээд жоохон нэгдүгээр хэмжлэгээ бол тамхи татахгүй байх. 더 진전을 막는 거죠. Одоо өшөө муутахаас сэргийлнэ. 네. Хэвлийн яхоо 아까 우리 여성분 보셨던 거랑 좀 다른 좀 흐릿해요. элэгний одоо өнгөн жоохон цайвар цагаавтар 지방간. байна. Энэ бол элэгний өөхлөлт гэсэн үг. 네, 지방간이 좀 있어요. Бөөр харагдаж байна. 보이는 범위에서는 특별한 건 Харагдах хүрээнд 없어요. онцгой асуудал байхгүй. 이게 Цөсөнд ч гэсэн 담석이나 харагдах хүрээнд 용종 같은 건 одоо 없어요. ургацаг чулуу янз бүрийн тийм бол байхгүй байна. 액이 Хотоодонд энэ 좀 이렇게 고여 цөсний хүчил ингээд сөөргөтөд байгаа гэсэн үг. Буцаад дээшээгээ яваад. Ходоодонд ингээд өрөвсөл бас харагдаж байна. 12 нуглам гэдсэн дээр жоохон жоохон улаалтууд ингээд харж байгаа. Энэ бол бас өрөвслийн нэг хэлбэр. Танд ходоодны им бичиж өгнө. Уух хэрэгтэй. 혹시나 헬리코박터가 있는지 검사했어요. Улаан хоолойн эцэг хэвийн байсан. 그러시고 대장 내신 하셨는데 Нийтээрээ их цэвэрхэн байсан. 우리 Тий, цэвэрхэн 남편분은 сайхан. 아래쪽 Хамгийн төгсгөлийн үед нэг ургацаг 두분 다 사이좋게 байсан. 하나씩 용종이 있으셨어요. Яснаас хэрэгжилт байхгүй байна. 그래서 오늘 Таны хичээх зүйл бол жин нэмэхгүй хасах. 줄이시고 Юу идэх вэ гэвэл ногоо цагаа сайн идэх. 식물성 네 고생하셨어요. 감사합니다. 네. Хүзүүний сэт юм аа. 목을 옆에서 본 사진. Хүзүүг хажуу талаас нь харуулж байна. 그리고 환자분 얼굴 Таны нүүрэн тал. 목 앞쪽, 여기 За 이제 хүзүүний урт 뒷목 тал, 쪽이 энэ арт тал 있고요. ингээ харагдаж байгаа. Дээсний зүлхийлт бол алга байна хүзүүн дээр. Иймэрхүү одоо урагшаага жоох юм үзүүртэй болоод болоод ургацсан байгаа байдал нь таны нөгөө нас явах тусам одоо байгалийн жамаар илэгдэж байгаа бас нэгэн төрөл байна. Нэгдсэн журмаар ерөнхийдөө ингээ жоохон нас явахтай холбоотой илгэдэл байгаа ч гэсэн том асуудал бол алгаа гэж санаа зовох хэрэггүй гэж хэлж байна. За Болно. баярлалаа. 안녕하십니까. 메디렉스 병원 고객지원팀 Сайн байцгаана уу? Солонгосын Медрекс эмнэлгийн олон улсын төвийн ахлагч Ким Юм байна. Медрекс эмнэлэг нь 2017 онд Сөүл хотын Ганам дүүрэгт 9 давхар байрлалтайгаар үйл ажиллагаа явуулж эхэлсэн. 100 ортой амбулатортой нэгэн зэрэг 200 өвчтөн хүлээн авах хүчин чадалтай. Нуруу үеийн хүчний нарийн мэрэгжлийн 20 дугаар шатлалын эмнэлэг байгаамаа. Энэ 9 жилийн хугацаанд Монголоос жил бүр 5 600 өвчтөн манай эмнэлэгт айлчилж, үе мөч нуруу нугасны онцлогоо, эмчилгээ болон эрүүл мэндийн шинжилгээнд хамрагдаж байна. Тэр дундаа хаалгаа эмчилгээ хийлгэсэн олон өвчтөн бий. Тухайлбал өмнө нь нэг өвдгөндөө дараалан 2 удаа хиймэл үе солих мэс асал хийлгэсэн боловч өрөвсөл нь улам хүндэрсэн өндөр настай нэгэн өвчтөн манайд эмчилгээ хийлгээд эрүүл мэндийн сайжирч одоо эх орондоо тав тухтай амьдарч байгаа. Үүнээс бид ажлынхаа үн цэн бахархлыг мэдэрдэг. 우리 메디렉스 병원은 Манай эмнэлэг нь Монгол үйлчлүүлэгчтэй хэл соёлын хүндрэл бэрхшээлтэд тулгархгүй байх нөхцөлийг нь бүрдүүлэхийн тулд зөвлөгөөнөөс эхлээд үзлэг, шинжилгээ, эмчилгээ, хагалгаа, хяналт хүртэл бүх үйлчилгээг цогц байдлаар нь үзүүлдэг. Монгол өвчтнүүд маань Солонгост байх хугацаанд тав тухтай чанарын өндөр түвшний эмчилгээ хийлгэх боломжтой байдлахын төлөө бид үргэлж хичээн ажилласаар байна. Цаашаач Медрекс эмнэлэг нь Монгол Солонгосын хоорондын найдвартай эрүүл мэндийн түнш байж Монгол иргэдийн эрүүл аз жаргалтай амьдралын төлөө чанартай өндөр түвшний эмнэлгийн үйлчилгээг үзүүлсээр байх болно. Баярлалаа. 감사합니다. За үзэгчтэй мөрөөллийн нэвтрүүлгийн уран бүтээлчид бүгд найрамдах Солонгос улсад ажил ирсэн. За энэ ажлынхаа хүрээнд бид Ганнам дүүрэгт байрлах Medrex гээд уян мөч нуруу дотрын эмнэлэг дээр ирж одоо нэгдсэн шинжилгээ өгсөн. За бид өглөө 9 цагт эмнэлэг дээр ирсэн байгаа. Тэгээд бидний шинжилгээ бол одоо бас нэлээд нарийн нарийн шинжилгээ байсан тий. За CT-д авахулсан. За цээжний рентген зураг авахуллаа. А ёстой өмнө нь өгж байгаагүй шинжилгээ гэхлээр одоо цусны нарийн шинжилгээн дээрээс нэмээд бамбаа булчирхай бамбай тий гормоны шинжилгээ нөө гормоны шинжилгээ хавдрын маркерууд. Тийм, тэр чинь бас 5 хавдрын маркер байсан тий. За ясны сэргэжилтийн шинжилгээ. За тэгээд гол бас нэг юу байсан нь бас нөгөө биеийн индекс гэж шинжилгээсэн тий. За тэр тэгээ витамин D, К, кальцийн гэдэг нэлээд олон төрлийн үзүүлэлтүүд гээд ер нь нэлээх нарийн шинжилгээ өмнө өгж байгаагүй шинжилгээнүүд нэлээх өгсөн. За тэгээд нөгөө хамгийн гол шинжилгээ маань бас нөгөө ходоод бүдүүн гэсэн шинжилгээ. За тэрэн дээр бас хариу жаахан юу гарсан. Гэтэ хацтай тий нөгөө манай хүн бит хоёрын дээр нөгөө бүдүүн гидсэн дээр ургац ургацсан. Юу ахуулахгүй тэр чинь одоо эрсдэлтэй нь хавдар болох аюултай гэсэн тий гэж тайлбарлаж өгсөн байгаа тий. А ургацыг хэлсэн дээрээс нөгөө нэг шархлаа бас байсан учраас шархлаан дээрээс эдийн шинжилгээ бас авсан байгаа. Хеликобактерийн шинжилгээ бас хелико шинжилгээ тий авсан гэсэн тий. Хотоод нэрээс хеликогийн шинжилгээ аваад бүдүүн гидсэн дээрээс болохоор шархлааны хэсэг дээрээс эдийн шинжилгээ авч түүнийг бол одоо энэ бол яг юу байна вэ гэдгийг тодорхойлох гэж шинжилгээнд явуулж байгаа гэсэн үг. Тий хариу 7 хоногийн дараа гарна. Тэгээд яг өгсөн өдрөө өмнө нь ерөөс ингэж хариугаа сонсож байгаагүй. Өмнө мэдээж олон шинжилгээ өгч байсан, тэнд зөндөл эмнэлгүүдээр өгч байсан. Гэтэ энэ ч хамгийн гол одоо авууштай зүйл нь юу гэхлээр одоо монголчууд зорин ирж үйлчлүүлэг нэг гол шалтгаан яалтчгүй л тийм байна. Өглөө 9 цагт ирээд тэгээд шинжилгээгээ одоо яг би бол нэлээд олон төрлийн шинжилгээ бүх байж болох бүх шинжилгээ өгсөн учраас одоо өдрийн 2 3 цаг хүргэжлээ. Тэрнээс бол 19 дөрөвдөд 12 гэхэд бол бүх шинжилгээ дуусаад хариугаа эмчээсээ авчиж байгаа нь. Сая ч гэсэн одоо дийлэх хариугаа авчлаа шүү дээ, тий? Тэглээ тэглээ. Тийм тэгээд ингээд бүгднийг монголоор дараа ингээд ийм хавцтай материал болоод гэрлүүн явдаг. Бүх чухал юмыг нь улаанаар тэмдэглээд монголоор ингээд явуулдаг байгаа. Тэгээд шинжилгээний хариун дээр бол сэтгэл хангалуун байна. Яг нөгөө төлөж ирсэн нь дээж ахын дутагдaltaй байна. Дээгээ уух хэрэгтэй юм байна. Тэрийг 6 сар уугаад хянаад дахиад залгуулж уух уу гэдгээ байх юм байна. За ургацгаа авахгүй байсан бол ямар эрсдэлтэй вэ? Энэ дээр азар өстой тэрийг авахууллаа шинжилгээ өгөөд. А унтуулахтаа орох чинь өстой зүгээр юм бэ? Юу санахгүй бас тий. Юу ч санахгүй тий өвдөлт авахгүй. Жахан өмнөх өдөр нь гүйлгсэн. А тэгээд нэг сануулах юм нэмэгтэйчүүд бол ёстой юу байж болохгүй. Маникюр хумсаа будаагүй ирэх ёстой юм байна. Зөв. Төсвөр ахын хувьд хөлөө бас сайхан үзүүлээд нарийн оншоо мэдж авлаа. Хөлний шүрмсний 20 дугаар шүрмсний суналт одоо бас тасрал байсан байна. Спортоор явж байгаад нэлээд гэмтэл авсан байсан. Тэрэн зориулж бас тариа хийлгэлээ тийм ээ. Тэр эмраийн шинжилгээ бол бас нэлээд сайн нарийн гараад тий. Шүрмсээ тасалсан ч гэсэндээ хажуу талын тэр шагааны тэнтэх шүрмсийг гэж юусоо бодохгүй өвдөөд л яваад байсан. Тэр ёстой айгүй сайн шинжилгээ боллоо. Тий, яг тэгсэн. Тий, бас ургацгаа ахууллаа. Тий, тэгээд бас нэг хоолтон дээр бас монголчуудын дийлэх байдаг юм чи нөгөө тостой хоол, хуурсан шарсан хоол. Тий, хоол гэж шууд хэвтэх. Хэвтэх. Энэ одоо асуудлаас. Тийм, буруу амьдралын хөвшлээсээ болоод бас сайхан зарим юмуд нь өөрчлөлт гарсан. Тэрэн дээрээ бас хүчлэн сөрөгдөх ч юм уу тий. Им аавна гэсэн байгаа тий. Тий, им бичигсэн байгаа. Эм чинь тухайн өдөртөө үзээд хэрэгтэй шаардлагатай зүйлээр нь шууд им бичиж өгдөг байхгүй. За тэгээд өнөөдөр бол өстой нөгөө бид нэр өгж байгаагүй өмнө нь өгж байгаагүй нарийн шинжилгээгээ Солонгост өглөө яг баттайгаар ингээд эмчээсээ хариугаа сонсоод сэтгэл хангалуун байна. Тэгээ мэдээж хайртай өөр хүүхдүүд хайртай хүмүүсийн төлөө бас эрүүл ах ёстой бид нар. Тэгээ мэдээж бас эрүүл ээжээж цаашдаа энэ ажлаа урт удаан хийх ёстой. Миний хувьд бол тэр утгаараа бас өнөөдөр их чухал өдөр болж өнгөрлөө. Тэгээд хамтарч ажилласан бас бид нарт ингээд нарийн шинжилгээ хийх боломж олгосон Medrex эмнэлгийнхаа хамт олонд бүр чин сэтгэлээсээ гэр бүлийнхаа өмнөөс чин сэтгэлээсээ талархаж байна. Тэгээд тусгаалan бас сэтгэлдээ маш их баярлаа. Өнөөдөр их ядарсан баг. Зүгээр ерөөс ядраагүй. Харин манай эмнэлгийг одоо олон бас газруудаас сонгож зорж ирээд те энэ хэрэгтэй одоо үйлчлэгийг олон олон монголчууд хүргэе гэдэг ингээд энэ гоё нэвтрүүлгийг хийж хүмүүлийн сайхан нэвтрүүлгийг хийж байгаад маш их талархаж байна. Баярлалаа. Тэгээд Medrex эмнэлэг гээд одоо би болохоор нөгөө Medrex гингүүт мэдрэлийн эмнэлэг юм байна гэж бодоод байсан. Гэтэ ялчгүй нөгөө нуруу нугас үе мөчний дээр нь ингээд дотрын ингээд бүх төрөлдсөн 9 давхарын ийм том эмнэлэг дээр ирж өнөөдөр нарийн шинжилгээ өгсөндөө бүр үнэхээр их олзорч байна. Тэгээд монголчууд ч гэсэн Солонгост ирээд визтэй визгүй гэдэг нөгөө айл эмнэлэгт яаж явах уу гэдэг бас нэг тулгардаг асуудлууд байдаг шүү дээ тий. Очоод яг мэрэгжлийн ийм сайхан хурдан шуурхай, ийм нарийн сайхан бүр сайн орчуулдаг ийм орчуулагтай эмнэлэгт ирж гин гэдэг нь бас нэг талын давуу тал. Тэгээд олоход их төвөггүй байлаа. Тэгээд үнийн хувьд бас боломжийн. Тэгээд бүх юмаа үзүүлээд дараа нь ийм авах юм байна гэд ингээд эмчилгийнхаа заагаад явж гин гэдэг нь бол бас их давуу талтай байлаа. Монголчууд маань хизээ зориод ирэх юм бол Монгол хүнд зориулагдсан хямдралтай багц шинжилгээг тухайн өдөрт нь хариуг нь гаргаж ингэж хийж үйлчилж байгаа учраас та бүхэндээ үйлчлэхэд миний би таатай байх болно. Хурдан шархаа үйлчилсэн Мэдрикс эмнэлгийнхаа хамт олон чин сэтгэлээсээ талархлаа. Мөрөөдлийн нэвтрүүлэг очсон газар бүртээ одоо хэн нэгнийг баярлуулдаг. Энэ удаад мэдээж одоо энэ нэвтрүүлгийг урт удаан хийхин тулд хөтлөгч миний би одоо өөртөө анхаарал тавьж онцлогын эмчилгээнд одоо орж өнөөдөр өөрийгөө баярлууллаа. Ингээд дараагийн дугаараар эргээд уулзъя. Түр баяртай. Баяртай. Мөрөөдөл бүхэн бэлдээ. Ха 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 ха. Хүрх асын харгуй. Мөрөөдөл бүхэн бэлдээ. За тэгээ баярлалаа. Дараагийн баяртай. Баяртай. Дараа нь түр баяртай. Баяртай дөө. За баяртай. Сайн яваарай. За сайн яваарай. Баяртай. За баяртай. За.